Арай мен төргий дотоод мэдээ танилцуулъя. За 2010 онд Говийн аймагуудаар тохиож ирсэн хатуухан зууд энэ жил давтагдж байна. Энэ бүс нутаг руу автомашинаар зорчих боломжгүй болж зөвхөн том аврын орс техникийн хүчээр марштад хүрч байгаа юм. За зууд болоход бид зөвхөн мал ярьдаг. Гэтэл тэнд бүхэл бүтэн гэр бүлийн амьдрал ярагдж байдаг учраас ямар ч хамаагүй аргаар тусламж хүргэх ёстойг аврагчид онцолж байна. Эн цагаан машин КамАЗ маркийн машин. Тэгээ энэ машинаар л одоо яг энэ Дорногов аймгийн зудтаа байгаа сумдад энэ малчтад өвс тэжээл, түлш одоо юу хэдий. Тэгээ өргөх ажлыг л зохион байгуулж. Тэгээ энэ машин 31 явахгүй байгаа газар одоо энэ машин л зам гаргаж ингэж явж гинэ гэж ингэж. Сайн ч гэсэн бид нар одоо энэ машинаар зам гаргуулж байж бараг 10 км газрыг бараг цаг хэртээ явж л ирлээ. Ер нь амаргүй байж шүү. Аа чанга байна. Зам байна. Хүнд байна. Одоо хэдэн сумд ажиллаж байна таа бүгд маныг? 5 сум араа яваад, одоо 6 дахь сум дээр л явж байна. 6 дахь сум дээр явж байна. Энэ машинаараа ер нь зам гарган, тэгээд одоо өвс тэжээл юм ачаал явдсан шүү дээ. Хоо тэг онцгой хөвсөй. Хүнсний вакц, өвс тэжээл, нүүр сумот бүгдийг ачаал явж байна. Хүндрэлтэй байгаа айлуудтай үргэж ивэл. Энд чи одоо ямар нэртэй гэлээ? Энэ орон нутгийн нэрлсэн нэр. Цагаан баг бай. Цагаан баг уу? Тий. А ер нь бол энэ нь арайч суучихгүй баг тийм ер нь. Ер нь гэхдээ сууж байна бас техникэл юм болохоор ер нь бол хүнд байна гэхдээ гай гарчихгүй байгаагүй. Одоо хичнээн айл очсон байна нийт энэ машинаар та энэ одоо энэ өвл. Ус 20-од айл очсон шүү. 20-од айл очсон тийм. Энэ машин байхгүй бол бүр бусад машин бас явахд хүндрэлтэй юм байна ер нь тий. Хөө юм гаргаж ирэхгүй. Явахгүй байна бас зэргийнгийн 230-ын загвалаа явуулсан сүултээ бас тол очиад дураар араал жижигдэж ажих шиг байна. Аа нэг КамАЗ машин арал явж байна. 31-ээс бол арай дээр үе нэ одоо чинь. Дээр дээр. Хамаагүй дээр тий. Монгол гэр харагдсан байж, янтан нь дөнгөж цухих хэмжээнд хүртэл их цаас Дорногов аймгийн зарим сумдад орсон байна. За их цаас хатуурч хөлдөн зудын гамшигын хамгийн аюултай тооцогддог төмөр зуд бүрэн тохиосон байна. Да малчид бэлтгэлээ сайн базаасан. Гэвч байгалийн гамшигыг яаж ч болохгүй байгаа талаар малчин өнгөн чимэг ярьж байна. За энэ Дорногов аймгийн 3 сум бол өвөлжилт нэлээд хүндэрсэн. За яг бидний ирсэн байгаа энэ айл бол Ихэт сумын айл, Ихэт алтан ширээ дэлгэрэх гээ 3 сумд цасны зузаан бол маш их байгаа. Тэгэхээр яг бидний өнөөдөр ирсэн айл бол одоо гэрийнх нь яг одоо өндөртэй цасны одоо зузаан бол ижил юм байна. Тэгээд мал нь ямар ч өстой бэлчих боломжгүй болсон. А дээр нь одоо мал нь ингээд авралцсан малынхын тал нь бол хорогдоод ирсэн гэх яг энэ байгаль цаг уурын одоо хатуу ширэн бол яг нүүр тулж байгаа малчт бол хамгийн ус яг хүнд байна. Зөвнөөс эхэлж өвлж байна. Юу нэг нь энэ жил өвлж байгаа юм. Энэ жил өвлж байгаа. Өмнө хаана өвлж байсан? Өмнө одоо доошоогоо л өвлж байсан. Тийм. Амбул хөдөл. Хоёула хүүтэйгөө л хоёула бит. Тийм. Хүү одоо энд мандаа явсан уу? Одоохондоо хүү байхгүй нэг төв нэг машин зэрэг мань болохоо байгаа. Машинаар явсан. Яаж вэ? Оо ер нь яах вэ тэгэл. Өвсөжөл байхгүй дээ. Ижил ижих юм юу ч байхгүй. Ер нь өхөөд лашаандал ер нь цөөхөн л малтаа өвлж байна одоо. 48 малтаа байсан тийм. Ер нь 800 гаруй малтаа байсан. Хагсын хийсэн. Бас нэг наанцан гэ. Тэгээд нэг. Тэгээд болсон мал одоо төв рүү ин тэнд тэгээд бас болсон малыг ч одоо авчихгүй байна шүү дээ. Бага цагаал үнээр л авна. Гайзын инээ тэрэгэл одоо. За малчин мөнгөн чимэггүй энэ жил бод бог нийлсэн 800 гаруй малаас 200 орчмыг нь эдийн засгийн эргэлтэнд оруулжээ. За ингээд өөрсдийн бэлтгэсэн үс тэжээлээ балцаагаад үлдсэн хэдэн амжиргааны мал анд оруулна гэж бодсон ч цаг өндөрч төмөр зууд нүүрлэж за бэлтгэсэн үс тэжээл нь одоо дуусч мал нь хорогдож эхэлжээ. За Дорногов аймгийн Ихэт сумын хувьд мал бэлчих ямар ч боломжгүй болсон за малчид үс тэжээлийн дутагдалд орсон. За яг л мөнгөн чимэггүйтэй ижил нөхцөл байдалд бүх малчид ороод байна. Сүүлийн хэдэн жил ингэ цас харсан юм танаа нутгад. Аа, ер нь 2000 оны зод гэж нэг бас зод болсон. Тэгээд гэхдээ тэр бол бас энийг бол арай гайгүй болсон гэж би тэгэхэд араа багхан байсан л та. Тэд бол гайгүй арай дээр л гайгүй байсан гэж үзээд байгаа. Энэ бол одоо мэдхгүй ойр хэдэн жил. Ер нь настай холсуудаас асахад ийм зас унж ясныг бол мэдхгүй гэдэг. Одоо тэгээд малын хорогдол их болж байна юм. Малын хорогдол бол одоо маш их болсон. Одоо энэ үндсэндээ одоо 1000 шахуу 1000 орчим малтай байс л ааш шүү. Тэгээд гэхдээ зарим нь бойлох нь бол бойлсон. Гэхдээ л ер нь өхөл хорогдол бол маш их байна.
Бэлчгүүл ямар ч боломжгүй басан юм. Бэлчгүүл боломж байхгүй. Хатуу байна те. Тэгээд ер нь л одоо улсын онцгой комиссаас энэ төр бол өвс тэжээлийн хомсол. Мал бол үндсэндээ өлсөж л өгч байна гэсэн үг байхгүй. А малчд бол тодорхой хэмжээнд бол бид одоо ус аймгаас хэрсээ одоо албан даалгаврын дагуу тодорхой хэмжээнд бэлдсэн өөртөө. Гэсэн хэдий боловч одоо байгалийн энэ хүчин зүйлийг бол үнэндээ бас давж дийлэхгүй байна. Малчд маань бол засан дуваагчод бас жоохон нэлээ хүнд байдалд орчхоол ингээд байж байгаа. Тэгээ одоо зас ихтэй болохоор машин техникийн эвдэрд их гарна. Тэгэл одоо аймаг орон нутаг аймгийн онцгой комиссаас арга хэмжээ авч бас ирж бас ажиллалаа. Бас дэмжлэг туслалцаа үзүүлээл улсын хурлын гишүүдтэй хамтраад одоо бас бүгдээр боломжоор л үзэж ил байна бас. Малынх нь ам цантсан байна шүү. Тэгэхээр ингээд хуучвал ярьдаг шүү. Халуун ашуутай малын ам ингээд цантаад ирэхээрээ бол ямарч одоо найдваргүй болдгоо гэж чинь ямарч хүүхтэн байгаа учраас мал амаараа өвсдөж илж чадахгүй учраас гээд энэ айл бол одоогийн байдлаар 200 гаруй бог мал хорогдсон байгаа гэж ингэж ярьж байна. За аймаг болон сумын онцгой комисс үйлчлэлт хүндэрсэн газруудад шаардлагатай арга хэмжээг авч цаа малчд руу зам гарах ажлыг зохион байгуулж байгаач байгаль цаг үеийн өмнө хүчин мөхсдөх зүйл гарч байгааг хэлж байла. За улсын онцгой комиссын зүгээс Дорногов аймгийн үйлчлэлт хүндэрсэн сумдад за малчд руу зам гарах шаардлагатай шатхан болон за Дорногов аймгийн онцгой комиссын хүсэлтийг харгалзан үзэж за зам гаргагч автогрейдер машиныг шийдвэрлэхээр болсон юм а. Монголын нүүдэлчдийн мал аж ахуй реформ хийх цаг болсон гэдгийг Улсын онцгой комиссийн дарга Шадар сайд амар сайхан хэлж байна. За мал нь хямд үнэтэй байгаа учраас малчид малын тооны араас хөөцөлддөг. За харин үндэсний хим маяга алдагдуулахгүйгээр ашиг сэм сайтай өндөр өгөөжтэй мал аж ахуйтай болвол одоо зууд болон байгалийн гамшигыг хэлбэр давах боломж байгааг онцолж байгаа юм. Энэ маягаараа бол хүн эрсдэл улам өртөнө, мал улам хорогдоно. Тэгээд эцэст нь одоо энэ Монгол өв соёлч байхгүй болох. Тэгээд одоо өдөө аж ахуйн салбар зүүнэлтэнд орох ингээд нас. За тэгэхээр улсын онцгой комиссийн дарга буюу Монгол улсын Шадар сайд яг энэ үйлчлэлт хүндэрсэн аймагуудад ажиллаж байна. За энэ үйл сахуулаад баг 3 дахь аймаг нь Дорногов аймаг байлаа. Өчигдөр манай сурч тухайг Дорногов аймагт улсын онцгой комиссийн дарга буюу Монгол улсын Шадар сайдтай ажиллаад ирсэн. Тэгээ Шадар сайдыг ингээд одоо орон нутгад ажиллаад үйлчлэлт хүндэрсэн аймагуудаар яваад малчтай уулзгаар яагаад одоо энэ хүмүүс ингэж явж байгаа юм бэ? Маш их зардал мөнгө гаргаж байна. Энэ одоо гаргаж байгаа мөнгөөрөө малчинд нэг уут хийвч юм уу, нэг боодол өвчсөн аваачид өгчөөч гэж маш олон хүмүүс ийм шүүмжлэх ийм одоо өнцөг гаргаж ирээд байгаа. Тийм учраас би яг сая Шадар сайттай хамт явахдаа яагаад одоо энэ явж байгаагийн үр ашиг ач холбогдол нь яг юундаа байд юм бэ гэдгийг Улсын онцгой комиссын даргаас бас асуусан байгаа. Олон нийт шүүмжлээд байгаа учраас тэгэхээр энэ ярилцлагыг одоо таа хүнд хүргэе. Хоёр өвлийг бид газар дээр нь явж үзлээ. Гов хангаа одоо баруун бүсгэхгүйгээр бүгднгээр нь явлаа. Малчдынхаа саналыг сонслоо. Амьдрал ахгүй болж байгаа болохгүй сайн мав бүхэл нөхцөл байдлаар газар дээр нь явж танилцсач. Тэгээд эцэст нь одоо ингэж явж ийж бид нар энэ нэг уламжлалт даргаасаа гарахгүй болвол энэ маягаараа бол хүн эрсдэл улам өртөнө, мал улам хорогдоно. Тэгээд эцэст нь одоо энэ Монгол өв соёлч байхгүй болох, тэгээд одоо өдөө аж ахуйн салбар зүүнэлтэнд орох, ингээд насаараа мал маллаад амьдралаа зориулсан хэдэн мал нь 10-20 жил зарцуулсан одоо хөдөлмөр нь 10-20 өдрийн дотор үгүй болж хутгарлах асуудал байна. Гэтэл энэ мал одоо бид нар чинь ингээд цасууд болохоор зөвхөн малчтын асуудал юм шиг төсөөлдөг, эсвэл нэг хэдэн мал хорогдчихээр гэдэг, эсвэл хэдэн өвс шийджээл гэдэг. Гэтэл энэний чинь цаана айлын амьдрал өрхийн хувь заяа. Тэгээ хүүхдүүд айл өрхийн энэ хүү айлын чинь одоо удам ус өдр үр хүүхдүүдийн чинь хувь заяаны асуудал байна. Ажилгүй болно. Аав ээж нь ажилгүй амьдралгүй болчиход тэр хүүхдүүд яах вэ? Тэр өрх яаж амьдрах вэ? Дахиад нөгөө ядуурл нэмэгдэнэ. Нөгөө хот суурин л нүүхээс өөр аргагүй байдал руу орно. Тэгээ нөгөө төвлөрөл гэдэг төгжрөл гэдэг юм чинь нэг талдаа бий бол. Энд одоо ингээд хэдэн маллаа хараад одоо саяны эмхтэй шүү дээ мөнгө чинь байна. Өрх толгойсон эмхтэй. Тэгтээ зүгээр суухгүй байна, бэлэнчлэхгүй байна. Бүх боломжоо эмхтэй хүн одоо 10 энэ цасан дотор 13 км алхаад сум руугаа явж штий, тээ. Ийм одоо амьдрах гэж зүтгэж байгаа хүмүүсээ бид дэмжиж арга замын зааж өгөхгүй бол болохгүй байна. Мэдээ үргэлжлүүлж байна. Дараагийн мэдээ сурчлага танилцуулъя. За ангаагч нэртэй дэр үйлдвэрлэдэг хөдөлмөрч залуу оюун сүхийг цаг хөтөлбөр онцоллоо. За тэрээр зуны улиралд Монгол улсад ургадаг ховор нандин эми ургамал цуглуулдаг байна. За энэ ургамлаа дэр болгон хувиргажээ. За түүний бүтээсэн дэр нойргуудлыг имжлэхээс эхлээд тархины даралтай хөөгдөд хүртэл сайн нар нөлөөлж эхэлсэн байна.
тархины даралт нойргуудлыг эмчилнэ. Хуйин хөөрөлтөнд нэн сайн энэ дэрийг оюун сүх 10-аад жил хийж байна. Мэддэг нэг нь ангаадаг дэр шидтэй дэрч гэж нэрлдэг. Асууж, сургалдаг. Гол нь сэрүүхэн хөнгөн, орц найрлага нь тунгой. Ган өвсний навч улаан будаан үр, 10 будаан хальс бий. Эхлээд нёгийг авна. Дараа нь нэмээд авдаг хэрэглээд үдсэн хүмүүс ер нь л дахин дахин ирдэг. Өөртөө эхэлж аван дараа нь гэр бүлдээ нэг л мэтгэд хамаатан саднараа хэрэгэлдэг болчихдог гэж оюун сүх нүүр бардам хэлж байна. Ган өвс. Бидний хүүхдүүдээ жишээгээр яхаа нэг шүлэнд оруулдаг. Тэгээд гангаар нь бас усанд оруулдаг тий. Гангаар бид толгоогоо угаадаг, өсөө угаадаг тий. Энэ ганг яагаад байдгүй юм бол ганг чинь өөрөө тайвшруулах үйлчлэл гэдэг нь тархины соц тэлж өгдөг. Тархины цусан хам сайжруулж өгдөг. Тэр нэг хөдөрдөг тархины даралтай хүүхдүүд чих сайн байна. А буудааны үр хальс гэхээр энэ буудааны үр хальс чинь сэрүүн байлгаад байна. Сэрүүн байлга нь духтаа энэ чинь ямар л бол яаж ямар ч юу юунд хэмээ хэмжээнд орчин. Тэгээ хуян хөө нойргүйдэлт ихсэн. Ерөнхийдөө нэг ихний өдрөөс унтаад ихлэндээ ер нь бол энэ үйлчлэгийг бол арин гайгүй. Тэгтээ яг таг шууд нойрны эмоц юм шиг ингээд яахгүй аандаа ингээд үйлчлэгийг нь бол нөлөөлөөд явчихна. Хэрэглэж үдсэн хүмүүс үр дүнгээ оюун сүхтэй хуваалцдаг, эмгүй унтдаг, толгой тархи нь өвдөхөө байсан, хүзүү мөр чилхийг мартсан гэсэн хүн олон бий. Оюун сүх сар шинийг ухтаад үзэглэн худалдаанд оролцож байна. Хин нэгэнд бэлгэлэхэд үн ханш, тун боломж юм. Надаа юу нөлөөлдөг вэ гэвэл доллар иений ханш нөлөөлөхгүй. Өслөө бабуур надаа ерөөс хамаа байхгүй. Тээвэр ачааны үн хамаа байхгүй. Бүх юм Монголд. Тэгээ би энэ яаж байгаа юм нэг олонний юугаар яаж байгаа. Ерөөсөө ойлгохтой нуугалч нэг чинь оруулж ирээ 3 4 нуглаа зараад байхгүй. Зүгээр яг өөрө тодорхой хэмжээний ойтын хөсөй шингийгэл зарчаад. Шинэ ингээл 7000 босч байгаа үнээсээ хямдхан гэсэн үг. Тий, нэра хөхтийн дээр 7000 төгрөг. Хямдхан гэж. Одоо энэ ингээл нэра хөхтийн ингээд өгчих болно. Энэ хүмүүстөө өгч. За энэ ингээл том үнийг ингээд 25000 төгрөг гэж байна. За одоо энийг ингээд бид нар юундаа ингээд бэлгэлэхэд За 20,000 төгрөг хүнд өгөхөд тий. Тэр юу аах вэ? За энийгээ ингээд дэрэлхэд нэгт өгч байгаадаа авчаагаадаа сэтгэл дүүрэн тий. Хоёр нөгөө хүнийхээ өгсөн билгийг өглөө орой олгоо. Нөгөө минь хинийм нь өгсөн билэг тий. Тэр яад ингээд баян одоо сэр санаж ийн гэсэн үг тий. Хүн одоо маш тустай байдаг. Тий, тустай, үлдэцтэй байдаг гэсэн үг тий. Энэ ёстой нэгэд хөргөө Монголда үлдээ тий. Яг л тийм бүтээгдэхүүн. Үндэсний үйлдвэрлэл гэдэг чинь л одоо энэ багхгүй. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 9311-1888-9888-8333 дугаараас лавлаарай. За маргаашнаас эхлээд Улаанбаатар хотын автобуснууд богино эргэлтээр үйлчлэгэнд гарах гэж байна. За нэг автобус 8-10 буудын дунд л үйлчлэх юм. Ойрын зайд олон автобус эргэлтсээр иргэдэд хурдан шуурхаа үйлчлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. За маргаашнаас 1075 автобус үйлчлэгэнд явна. Өмнө нь Улаанбаатар хотын 110 чиглэлд автобус нийтийн тээврийн үйлчлэгэнд явдаг байсан бол чиглэлийн тоог 74 болгон бууруулж автобуснуудыг богино эргэлттэй байхаар зохицуулжээ. Ингэснээр иргэдийн автобус хүлээдэг цаг багасч хүртээмж нэмэгдэнэ гэж үзэж байна. Босоо чиглэлийн автобуснууд бол одоо хойд зунжингаас урагшаа Сүхбаатарын талбай, за Сүхбаатарын талбаас эргэж буцаад зунжин руу явах. За урд чиглэл бол архивын ерөнхий газраас Сүхбаатарын талбай, Сүхбаатарын талбайгаар буцаж ирэхээр ийм чиглэлтэй. За хөндлөн дөрвөн чиглэл байна. За хөндлөн дөрвөн чиглэлийн эхнийх бол энэ хойд чиглэлээс Бентлийн эмнэлгээс Шараадны чиглэл рүү. За үндсэн чиглэл бол 5 шараас офицер үүдийн ордон. За 3 дугаар үндсэн чиглэл бол 10 дугаар хороолол Батамикийн цэцэрлэг. За 4 дугаар үндсэн чиглэл бол Тээц 3-аас урагшаа урд замаараа яваад За шин 100 айл буюу шин худалдааны төмөр өгсөн ийм байдлаар дөрвөн чиглэл хийгдээд явж байна. За дараагийнх. За эдгээр дөрвөн чиглэлтэй холбоотойгоор тойрог хэлбэрийн одоо автобуснууд явна. За энэ дээр одоо Улаанбаатар хотын хойд хэсгийн тойрог, урд хэсгийн тойрог, за баруун хэсгийн, зүүн хэсгийн, өмнө хэсгийн гэсэн ийм тойргуудаар 8 чиглэлээр бол автобуснууд эргэлдэж явхаар ийм
Тухайлбал сонгон хайрхан дүүргийн иргэд орбит тахилт нарангийн гол толгойт найрамдал гих мэт газраас хотын төв рүү орохор бол эдгээр чиглэлийн бүх автобуснууд 5 шар хүртэл явна. Та 5 шараас хотын төв орох автобусанд дамжин суух нь. Өмнө нь энэ чиглэлийн иргэд хамгийн багадаа 12 минут түүнээс дээш хугацаагаар автобус хүлээдэг байсан бол одоо 6-аас 8 минут тутамд автобус ирдэг болж байгаа юм. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод 110 чиглэлд 1017 автобус байна. Өдөр 400-аас 5500 мянган зорчигчтой үйлчлэгээ үзүүлж байна. За нийтийн дээрийн чиглэлийн давхцлыг бууруулснаар автобус хоорондын хүлээгдлийн хугацааг ойртуулах. Өөрөөр хэлбэл хотын нэг захаас нөгөө зах хүртэл их тэмдгэрэн жилөө юм уу, их тойрон юм уу, гол гудамж замуудаараа төгжирч явж байгаад эцсийн цагт хүрдэг байсныг бид нар хотын захын чиглэлүүдийг богино эргүүлж, их тэмдгэрэн жилөө, их тойрон нарны зам, Чингисийн өргөн жилөө гэх мэт томоохон магистраль замуудынхаа тээврийн тоог нэмэгдүүлж өгснөөр дамжин суух боломжийг бүрдүүлж байгаа. Иргэдийн зорчилтод зарцуулах хугацааг бид нар одоо ерөнхийдөө 10-аас дээш минут байсныг 10 минут дотор оруулах төлөвлөгөө тавьж байгаа. Нийтийн тээврийн шин чиглэлийн маршрутыг 224 автобусны буудал дээр хэвлэмэл хэлбрээр байршуулад байгаа юм. Мөн хойгоор явж байгаа чиглэлийн автобуснаас урд чиглэлийн автобусанд дамжин суух маршрутыг ч зураглалаар оруулжээ. Мөн иргэд iMap-ийн вебсайт, мөн App Store, Play Store-оос iMap-ийн аппликейшнийг татаад гар утаснаасаа автобусны чиглэлүүдийг харах боломжтой юм. За автобусны чиглэлд өөрчлөлт орсон ч иргэд 500 төгрөгөөр зорчин 30 минут тутамд дамжин суулт үнгүй хിവэрэ байна. Автобусны тарифыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар эцэлэн баталтал энэ тарифаар зорчих нь. Метротой адилхан харагдаж байна хэмээн сошиал хөшгнөх болсон явган хүний гарцын ажил дууссан байна. Тэг 6 игнэтэй том автозамд энэ гүрийг барьснаар осол аваар буурна. Тэг нарны гүрийн хөдөлгөөн удаашруулдаг нөхцөл байдал үүсэхгүй гэж үзжээ. Энэ гүр 50 метр урттай, 3.6 метр өргөнтэй, нийт өндөр 8.6 метр. Автомашины зорчих хэсгийн өндрийн хязгаар 4.8 метр. Тусгай хэрэгцээтэй хүмүүсийн орц гарцын налуун стандартын дагуу хийгдсэн. Төвийн шугамд холбогдсон эрчим хүчний хэмнэлттэй. Гэрэлтүүлэг хяналтын камержуулалттай, метал фасад доторлоготой, трассан шалтай. Цонхны хувьд дөрвөлтийн хамгаалалтын зориулалтын шилтэй, бүхийг болон шатны хувьд цас борооноос хамгаалах сарвчтай метал хийцлэлтэй гүр байгууламж юм а. Дүүргийн одоо төсвөр ингээд энэ гүр хийгдээд дууссан. Тэгээд анх бол энэ тендерт бас нэг 1.5-аар анх зарлаа. Тэгээд олон компани оролцоод 1.2-оор энэ гүйцэтгсэн компани маань ялаад тэгээд энэ гүр бол хийгдээд ингээд өнөөдөр одоо ингээд яа чин одоо хүмүүс дээгүүр нь явах одоо болцоотой болж байна тий. Улсын комисс ажиллаж байна. Тэгэхээр энэ маань бас энэ дээр бас нэлээд тийм та бүхэн одоо харж байгаа бох машины энэ ачаал ямар байна одоо энэ саатал энэ дээр автобусны буудал тэгээд энэ хүмүүс ингээ дундуурна гүгээд бас одоо янз янзын асуудалд орчих гээд байгаа юм байна лээ тэгээд энэ асуудлыг дүү шийдэгдэж байгаа. Хоёрдугаарт энэ ингээ хаашаага бид нар нарны хороолоос хоошоогоо нөгөө төмөр замаа даваад шууд саруул зах руу очих энэ боломжийг хангаж байгаа энэ гүрний ихтэл юм байна. Гүрэн гарцын дагуур автозам нь 2 урсгалтай нийтдээ 6 игнэтэй. Цагт ойролцоогоор 3200 тэврийн хэрэгсэл дамжин өнгөрдөг. Баруун зүүн талдаа Алтай хотхон нарны хороолын 50,000 орчим иргэд өдөр тутамдаа сургууль цэцэрлэг ажилдаа. За энэ замаар дамжин явдаг учраас нэг төвшөнд явган хүний гарцтай огтлолцоход хөдөлгөөнийг удаашруулж байдаг. Мөн осол ихээр гардаг цэг учраас автозамын зорчих хэсгийг явган хүний хөдөлгөөнтэй өөр төвшөнд огтлолцуулах зайлшгүй шаардлага тулгараад байсан юм. Нэг цагт 3200 автомашин нэвтэрч байна. За тэгэхээр ингээд 12 цагаар бодохоор өдөртөө 30-аас 40 мянган машин нэвтэрч байгаа байхгүй. Тэгэхээр жолоочноор одоо энд ингээд одоо энийг ингээд тавр болгоод ташлах хийгээд явган зорчиж бол энийгээ зорчихгүй байх ийм арга хэмжээг авахлаар замын хөдөлгөөн хурдан нэвтэрнэ. 40 мянган 52-с явахдаа энэ дундуур бол ингээд хурцтай явдаг. Гүрнээс боогод хурцтай явдаг. Тэгээ явган зорчиж маш их нэвтэрдэг учраас жолоочнартай шүндрэлтэй, явган зорчиж нартай шүндрэлтэй байсан. Тооцооны хувьд бол тийм хачаалт байгаа. Зэн гүрэн байгууламж хийгдснээр иргэд аюулгүйгээр зам хөндлөн гарах мөн хөдөлгөөний эрчимд нөлөөлөхгүй шууд нэвтрэх боломжтой болсноор босоо чиглэлдээ Бөмбөр, Баруун дөрвөн зам, Нарны гүр, механик инженерийн сургуулийн уулзврын төгжрэл тодорхой хэмжээгээр буурах зэрэг олон давуу талтай юм. Одоо та бүхэндээ эрүүл мэндийн мэдээлэлс хүргэе. За бүдүүн гидсний хавдрыг эмчлэх сайн аргуудын нэг нь хүний өтгөн гэж байна. За гэр бүлийн гишүүд хооронд одоо өтгөндөх бичил биетийг шилжүүлэн суулгах замаар ашигладаг байна. За олон улсад хэдийнэ нэвтрүүлж эмчилгээний нэг арга хэмээн хүлэнж зөвшөөрөгдсөн энэ эмчилгээг Монгол улсад нутагшуулах ажил эхэлжээ.
Олон улсад түгээмэл хэрэгэлдэг уг аргыг манай улсад нэвтрүүлэхээр эмч мэрэгжилтнүүд ажиллаж байна. За анагаах ухааны эмчилгээний шин дэвшилтэд арга болох бичил бич шилжүүлэх мэсцэл буюу хүний өвтөгнийг шилжүүлэн суулгах нь олон талын ач тустай гинэ. За бүдүүн гэдсний эмгэг үрвсэлтэй гүйлгэж суулгадаг зарим тохиолдолд аутизм эмгэгтэй хүүхдүүдэд ч аав ээж ах эгч нараас нь бичил бит буюу өвтөгнийг шилжүүлэн суулгах замаар эмчилсээр иржээ. Бичил бич суулгах арга нь ерөнхийдөө өвчтөе хүнд эрүүл хүний өвтөгнийг суулгаж байгаа хэсэг. Үрдүн үнэр эдг уг эмчилгээний арга технологитой танилцахаар манай улсынхан ирэх 2 сард Япон улс руу явхаар болж байна. Бодмын буюу аав ээжээс нь ч юм уу те ах эхнээс нь өтгөнийг нь аваад бүдүн гидсэнд нь суулгах үйл ажиллагаа байгаа. Энийг юм л болохоор яг хөглөр дурангийн аргаар хийж болно. Эсвэл уулгах буюу капсул байдлаар хийдэг гэсэн үг. 2 сар гараад манайхаас л бол эрдэмтэн профессорууд манай яг туршлах хөрөмтлүүлэх зорилгоор яг Японы их сургуулиуд руу яг очиж энэ үйл ажиллагаатай танилцах юм байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл аутизм ч юм уу те бүдүн гидсний яшхалтад өрөвсөл IBD гэж ярьдаг гидсний өрөвсөлд эмгэггүй за зарим тохиолдлын аутоимун эмгэггүй үтчихсэн дэний эмчилгээ тодорхой хэмжээнд үр дүнгээ бол өгөөд явж байгаа эмчилгээ байгаа. Тухайн эмчилгээд 3 сарын дараагаар 6 сарын дараа за 1 болон 5 жилийн дараагаар хяналтуудаа хийгээд үзэхлээр үр дүнгүүд л бол 70-80% дэш үр дүнтэй. Тухайн эмчилгээний зааврууд буурсан, эмийн эмчилгээний барих дундуур шилжсэн гэсэн үр дүнгүүд байгаад байгаа. Тэгэхээр яг энэ эмчилгээг эндэ төвлөрүүлээд хийх нь бас 2024 оны нэг зорилт байгаад байгаа. Хүнсний хорлох суулгалт өвчнүүд донорын ялгацыг анх удаа эмчилгээний бодис болго ашиглаж байсныг манай эрдний өмнөх 4-р зуунд Хятадд хэрэглэж байсан тухай тэмдэглэлч байдаг байна. Ерөнхийдөө хүмүүст эвгүйцэм сонсогдож мэдгч уг арга нь колит өвтгөн хаталт, цочромтхой гизний хам шинж, олон склероз, паркинсоны өвчин зэрэг мэдрэлийн эмгэгийг эмчилэхэд туршилтаар батлагдсан байна. Америк нэгдсэн улсад 2013 оноос хойш хүний ялгацыг туршилтын эм болгон зохицуулж ирсэн байдаг бол Их Британд ялгацын бичил биш шилжүүлэн суулгахыг ийм эрүүл мэндийн бүтээгтүүний зохицуулж агентлэг нь хариуцсан ажилсаар иржээ. За ерөнхийдөө бичил бит буюу хүний өвтөгнийг шилжүүлэн суулгах аргыг олон улсад энхүү амжилттай ашиглаж байгаа гэсэн үг. За тэгвэл мөрний үеийг бүтнээр нь солих маш хүнд мэс заслыг Монгол эмчнэр их орондоо амжилттай нэвтрүүллээ. Эхний хагалгаа хийгдэж өвчтний биеийн байдал сайжирсан байна. За мөрний үе бол хүний гарын одоо бүх хөдөлгөөнд нөлөөлдөг учраас олон улсад өндөр үнээр хийгддэг мэс ажилбаруудын нэг юм. Манай санх утаа мөрний үеийг бүтэн солих мэсцлийг амжилттай хийж эмчилгээний шин технологи нэвтрүүллээ. Гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн 2023 оны статистик мэдээлэлээс үзвэл яаралтай тусламжийн засагт 168,000 орчим хүн үйлчлүүлсний 34% буюу 57,626 нь гар саруу дээд мөчний гэмтлийн тусламж үйлчилгээг авчээ. Үүнээс 3,948 хүн нь хэвтийн эмчлүүлсний 3,575 нь мэс заслын эмчилгээ хийлгэсэн байх юм. За гар саруны мэслийн тасаг дээд мөчний хугарал, мултрал, дээд мөчний үе солих мэс засал, мөчтийн судас мэдрэл, шүрмэсний гэмтлийн мэс засал, тасарсан мөч эргүүлэн залгах, яс зөөлөн эдийн дутмагшлыг нөхөн сэргээх бичил мэс засалас гадна за төрөлхийн болон олдмол соог засах мэс засал, мөчтийн яс зөөлөн эдийн хавдар, өрөвслийн мэсцлийн тусламж үйлчилгээг олон улсын түвшинд энхүү үзүүлсээр байна. За тэгвэл анх удаа хийсэн мөрний үеийг бүтэн солих мэс заслыг удирдсан баг хамт олонд зөвлөх хэмж анагаах ухааны доктор профессор Баатаржав, гар сарвууны мэсслийн тасгийн эрхлэгч, анагаах ухааны магистр, клиникийн профессор, тэргүүлэх зэргийн эмч Нанжид болон клиникийн профессор, тэргүүлэх зэргийн эмч Даваа Жаргал, ахлах зэргийн эмч Мөнхөчөр, мэдээгүүжүүлгийн эмчээр ахлах зэргийн эмч Баярсайхан, за сувилагч Уран Чимэг, мэс заслын сувилагч Амглан Пүрв, Тамир Цинцүрэн, эмзүүч Сэлэнгэ нар багтаа ажиллаж энхүү амжилттай хийжээ. Саршны баяр төгөж байна. За саршны эдэний өнгө эх жилийн эд баялагын дуудлага гэдэг. За тэгвэл Стимо компани таны саршны баярын ширээнд өнгө нэмэх тэгш дүүрэн амьдралын бэлэгдэл, тэгш жаргаланд хэвэн бава худалдаанд өнөөдрөөс гаргаж эхэлсэн байна. За алтан тарайн ширхэгтэй дээд хурлыг Монгол малчдын боловсруулсан 100% цэвэр Монгол шаардлагаар багсарч хийдэг тэгш жаргаланд хэвэн бав хамгийн эрүүл органик бүтээгдэхүүн гэдгийг онцолж байна. Ирж байгаа жилийн өнг эд баялаг сайн сайхны бэлэгдэл тавгийн эдээ ууц шүүсээ засч шинхэндэл хувцаараа гоён ахмад буурлуудынхаа амар мэндийг мэдээх саршны баяр хаяанд ирлээ. Үндэсний үйлдвэрлэгч Стимо компани 17-р жарны хилэнт их хэмээх модонлуу жилийн саршны баярт зориулан тэгш жаргалант хэвэн бава худалдаанд гаргалаа.
Алтан тариан ширхэгтээ дээд гурлыг Цэвэр Монгол шар тос өрмөр багсарч хийдэг. Этгээд амттай эдээ засгаад өнгөтэй тэг шаргалт хэвэн бов хэрэглэгч үйлчлүүлэгчдийн хизээний сонголт юм. Хэвэн бов хийх уламжлалт Монгол аргыг үйлдвэрийн технологитой хослуулан хийдэг учраас амархан хатаж өнгө алдахгүй эрүүл ахуйн чанарын шаардлагыг 100% хангадаг гэдгийг дуулгахад таатай байна. Стимогийн тэг шаргалт хэвэн бов 6990 төгрөгийн үнэтэй 10 15 21 ширхэгийн савлгаатай хэвэн бовноос та өөрийн хэрэгцээнд нийцүүлэн сонголтоо хийгээрэй. Тэгш дүүрэн амьдралын бэлэгдэл тэгш жаргалан хэвийн бовыг Имарт, Нөмөн, Баясах, Оргил, Эфес, Сансар, Макс зэрэг томоохон сүлжээ дэлгүүрүүдээс гадна Шонхор, Бөмбөр, Нарантуул 1-2, Барс 1-2, Дарих, Орхон, Сэлэнг, Амуутара, Асайт, Өндөр Од Захууд дахь Стимогийн нэрийн барааны дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг Стимо компанийн 9595429, 9595430, 9595440 дугаар утсаар авч болно. Талхчигэр компани Монгол Улсын хөдөлмөрийн баатруудыг хүлээн авлаа. За ажилласан салбар эрхэлсэн мэрэгжилдээ эзэн болж эх орныхоо хөгжил зэтгэлтэд өндөр хувь нэмэр оруулсан тэдэнд тус компани хамт олон хүндэтгэл үзүүлсэн байна. За хөдөлмөр зэтгэлийн амьд бурхад гэж нэрлсэн уулзалтыг жил бүр зохион байгуулахаар тогтжээ. Жил бүрийн сар шинийн баярыг өгтөн Алтан Соёмбийн эзэд эх орны эрхэм баатруудаа зориулан зохион байгуулдаг энэ цэнгүүнийг Монголын хөдөлмөрийн баатруудын нэгдсэн холбоо TVS телевиз Женко групп хамтран 11 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм. За энэ жил цар хүрээг олон тэлж илүү сайхан Монголын төлөө үрээтэй Макс групп Алтан ивент итгэгчээр Монгол Улсын хөдөлмөрийн баатруудын холбооны удирдлагын зөвлөлийн гишүүн Imperial Castel компани захирал Монгол Улсын хөдөлмөрийн баатар Мөнхбаяр Женко групп талхчихэр хувьцаат компани Махимпкес хувьцаат компани Сүхвцэт компани мөнгөн ивент итгэгчээр Апо хувьцэт компани Mons Foods, MCS Coca-Cola, Vitapet, Golden Cove компаниуд дэмжигч байгуулахаар ажиллаж байгаа юм. Хамгийн их хурдтай хөгжсөн жил нь 1980 он. Энэ 30 жил Монгол улсад хамгийн хурдтай хөгжсөн жил байгаа юм. За энэ үед бол одоо өнөөдөр энд хорон цуглуулсан баатаруд бол эдэл залуу наснда Монгол улсынхаа хөгжилд хамгийн хөндөр хувь нэмэр олсон ийм агуу усудаа. Хамгийн энэ том цолыг бол хөдөлмөрийн баатарын цолыг бол Сэлэнг аймаг таван хаан ууланда Сэлэнг аймгийн Дүшиг сум, Орхон Туул сум энэ Сэлэнгийнхаа энэ уудам нутагт одоо 25 жил газар тариалангийн үйл ажиллагаа явуулт энэ сайхан нэрмтэй цолыг авсаа. Монгол Улсын Гаяа цолыг 12 онд гүртэж хөдөлмөрийн баатар цолыг 21 онд гүртэж энэ төрсөг Төмө олондоо мал баллагаа нөхөн амжилтаар ийм сайхан өндөр эрхэм цолон төрсөн юм аа. Тэгээд энэ Монгол Улсын хөдөлмөрийн баатруудын сайн байна уу уулзалт залгалтанд 2-3 жил өрөгдсөн хан гачигтай батар нүдэл хийж өсөн учраас ирж чадаагүй энэ жил бас өрөө тэгээрч оролцож байна. Тэгээд энэ хөдөлмөрийн баатруудын уулзалт залгалт энэ талхчигэр компанид үйлдвэрийн хүлээн авалт ивент төгссөн энэ бүтээн байгуулалтууд бол одоо их өндөр сэтгэл өгч байна. Цэсны үйлдвэрлэгчд маань энэхүү арга хэмжээг маань дэмжиж оролцож байгаагаар онцлог байна. Энэ жилийн хувьд гэх юм бол Алтан ивент төгсчээр Макс групп, Мөнгө ивент төгсчээр Женко групп, талхчигэр компани, Махимпкс компани, Сүхвцэт компани болон Imperial Castle зэрэг компаниуд бидний ажлыг одоо дэмжиж ажиллаж байгаагаар онцлог байна. Тэгээ эрэг жилүүдэд ч гэсэн мөн эдгээр компаниуд болон өөр олон компаниуд маань бас бидний энэхүү хөдөлмөрийн баатруудаа сурчлан таниулах энэхүү ажлыг дэмжиж ажиллана байхаа гэдэгт итгэлтэй байна. Малчны хотоо сөнгөө үйлдвэрийн цехэс уул уурхай урлаг спорт гэд бүхэлээ салбараас төр засаг төмөн олноор ажил хөдөлмөрөө өнлүүлж төрийн их хайр ашиг хүртсэн эрхмүүдэд хүндэтгэл үзүүлэн алдаршуулж за тэдний амьдралын түүх амжилтын гараа хөдөлмөрийн үр шимийг хойч ирээдүй болсон залуустай үлгэрлэн манлайлуулах цаашид хийж бүтээе гэсэн залуусан ажилд хувь нэмэр оруулахад хөдөлмөр зэтгэлийн амьд борхтууд хөх Монголын цуутай баатрууд сайн байцгаана уу баатруутаа хүндэтгэлийн цэнгүүний ач холбогдол оршиж байна. За сүүлийн жилүүдэд ахан дүүсийнхэн амар мэндийг мэддэг сар шинийн баярын золголтоо ахトゥ ураг саднараа нэг дор хийдэг соёл нилээдгүй дэлгэрээд байгаа. За олон өдөр олон айлаар явж цаг алдахгүй, айлд хүндрэл учруулахгүй, удаан уулзаагүй төрөл садангуудтайгаа нэг дор уулзах боломжтой гэд тав тухтай орчинд нэгдсэн золголт хийх нь олон давуу талтай. За ирж байгаа сар шинийн баяраар ураг садан нутаг усныхан хамт олонний нэгдсэн золголт хийхээр шийдсэн бол TV5 event хоолыг үзэх танд санал болгож байна.
17-60-ны хилэн тэхимийн модон луучлийн сар шинийн баярыг тохиолдуулан ТВ5 таврын эвэн тоол гэр бүл байгуулах хамт олны зоглолтын цахиалх авч хэллээ. Ард түмний ив нийтлийн бэлэг тэмдэг болсон төрж ёсны хамгийн том баяр болох сар шинийн баяраа хайртай дотны гэр бүл ах дүү төрөл төрөсөд анд найзууд ажлын хамт олонтойгоо тав тухтай тоглог орчинд тансаг зог идээ будаагаар илбэг дэлбэг тэмдэглэхийг хүсэл ТВ5 таврын эвэн тоолд саатараа. Хамт олны баяр дотны нэгнийхэн төрсөдөр гэр бүлийн гишүүдийн хурим, одонгийн найр, алаг үрсийнхээ сэвлэг үргэх хэслийг орчин сайтай мэрэгжлийн фото зургийн үйлчилгээтэй газрыг сонгон тэмдэглэхийг зөвлөж байна. Хөгжимтэй 360 камертай таны дурсамжтай мөчийг мөнхлөх видео бичлэг, фото зургийн үйлчилгээг ч үзүүлнэ. Эвент 5 хоолн 6 метрийн өндөртэй LED дэлгэцтэй нэгдсэн том караоке бүхий 400 метр квадрат орчин таны хүлээж байна. Зориод ирсэн 70-130 хүнийг ухтаах үйлчилгээ, хувцсал хөрөө, галтгоотой тавтах бүртүүлсэн халуун дулаан орчин таны хүрч байна. Хамгийн том 400 метр квадрат бүхий байр тайзтай багнаггүй гээд харагдац үзэгдэт сайтай ТВ5 таврын Эвент 5 хоолн Хаул дүргийн 5 богдын замын үрд байрлага. Сар шинийн баяраар айл хэсж ахトゥу нара дагуулан цаг хугацаа алдахгүй нэг дор бөөнд халуун дулаан орчин сууж сайхан шинлэн онцгой тэмдэглэлт өдрүүдэйч дурсамж дүрэн өнгөрүүлээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг 98 тэгтэг 7117 дугаараас лавлаарай. За мөн үзэгч та хайртай үрсийнхээ төрсөн өдөр үсний найр, одонгийн найр, цайлах, захан дүүсийн золголт гэх мэт бүхэл тэмдэглэлт баяраа тав тухтай орчин тэмдэглэхээр өнгөрүүлэхээр шийдсэн бол за ТВ5 таврыг зориорой гэж хэлмээр байна. За манай телевизийн хоёр давхарт шинээр нэгдсэн хүлэн авалтын зал нь 40 хүртэл хүн хүлэн авах чадалтай. За амттай сайхан хоол зуушаа захиалгаас гадна за мөн одоо заалыг дангаар нь түрээслэх үйлчилгээч санал болгож байна. За тайз хөгжим, апертур, тохлог орчин гэд таны баярыг төг сайхан болгох бүхэл болцоог хангадаг. Гэр бүлийн баяр дундаас хамгийн хүндтэй ариун нандинд хүүхдийн сэвлэг үргэх ёслол байдаг. Монголчууд өрөвлөг үргэх гэж өхөөрдөж нэрийцсэн баярыг сүүл үед гэр орондоо бус хүүхдэд таатай тухта орчинд хийхийг илүүд үзэх болжээ. Тэгвэл та бүхэнд бисах үрсийнхээ сэвлэг үргэх ёслол төрсөн өдрийг хийж болох тухлаг дулаахан тав тухта орчинг санал болгож байна. Ирсэн зочдын нүд сэтгэлийг баясгах өнгө өнгийн чимэглэлтэй орч үеийн интерьер дизайн, ширээ цэслэлттэй газарт цаг зав санхүү мөнгө хэмнэн зохион байгуулахыг зөвлөж байгаамаа. Нэг дор 40 хүртэл хүн хүлээх хүчин чадалтай, хоёр төрлийн тайзтай, хоёр төрлийн үнийн санал байна. Өөрөөр хэлбэл та бисхан үрсийнхээ тэмдэглэлт баяр үсний найр төрсөдөр зориулан цагаар нь заал түрээслэх эсвэл хоол зуушны сет бүхий менютэйгэр хамтдан сонгох сонголтууд хүлээж байна. Бисхнуудын дуртай хүн алд, чихмэл тоглоом, хүүхдийн хараа сонсгол дээлтэй тайз орчиг бүрдүүлсэн учраас гэр бүлийн тань онцгой тэмдэглэлт өдрийг улам сонирхолтой хэлбэрхэн дурсамжтай болгоно. Хаул дүргийн 2 дугаар хороо 5 богдын замын урт талд ТВ5 таврын 2 давхарт байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 98 тэгтэг 7117 дугаараас лавлаарай. Дотоод мэдээ танилцууллаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Үзэгч та бүхэн хэсэг хормын зар сургалтын дараа сониуч харуудсаар цаг мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээ авч үзээрэй. Цаг хөтөлбөрийн сониуч харуудс зэргэж байна. Сар шинийн баярын өмнө хойно 2 удаа Эрдэнэс 5 толгой компани 1072 хувьцааны ногдол ашиг тарах гинэ. Гэвч энэ мөнгөөрөө үйлдвэр байр гэх хэсэгч нийгэмд би за тэгвэл хувьцаа гэж нэрлсэн 1072 ширхэг зүйл үнэндээ хувьцаа биш ээ. Зүгээр л нэг бүртгэл. Ийм тохиолдолд ногдол ашиг гэж мөнгө тарах нь зөв эсвэл биш гэж үзээд бүтээн байгуулалтанд зарцуулах уу гэд маргаан өрн сөр гагнь. Сониуч харуудснаас дэлгэрэнгүй үзээрэй. Иргэд 1070 хувьцааны ногдол ашиг аху авах ёстой үн өхгүй гэж тал тал маргалсан 7 өнөг өнгөрч байна. Гэвч 10 жилийн өмнө ард иргэдэд эзэмшүүлсэн гих 1070 хувьцаа нь үнэн хэрэгтэй хувьцаа мөн үү? Иргэд өөртөө захиран зарцуулах хэрэгтэй юу гэдэг нь тодорхой бус үдийг хүрээд байгаа юм. Хэрв иргэний өөрийн захиран зарцуулах хэрэгтэй өмч мөн бол хувийн мөнгөө яаж зарцуулах нь тухайн хүний эрх баймаар. Гэтэл нэг талд хувьцааны ногдол ашигаа нэгсэн иргэд нөгөө тал хүн бүр юу ч авч хүрэхгүй цөөхөн хідэн цаас авснаас энэ мөнгөөр улстай хэрэгтэй үйлдвэр барих гих мэтэр
хэсгээр талцаа тамьсан ч хин ч юу ч аваагүй хിവэрэнэ. Урьдчилсан байдлаар 2022-23 оны ноогт ашиг нэг иргэнд 500 орчим мянган төгрөг өгөх тооцоолол байгаа ч эцсийн шийдвэрийг Эрдэнэс хамтоолгоо компани удирдах зөвлөл гаргана. Тэгвэл Эрдэнэс Монголын зүгээс энэ мөнгийг тараавал шууд дампуурна. Тийм боломжгүй гэсэн бол удаачгүй бодол нь өөрчлөгдөж цагаан сараас өмнө нэг хүнд 120 мянган төгрөг байхаар тооцсооч ноогт ашиг хүртэх боломжтой гэсэн юм. Зарим улс төрчид ч цагаан сараас өмнө ноогт ашигыг өгөх нь зүйтэй. Үүнийг сонголтой холбож улс төржүүлж болохгүй гэсэн байр суурь тэнэ. Ямар тай ч иргэд ноогт ашиг хүсгэн ирэх 7 өнөгт тодорхойлох нь. Монголчуудын 6% нь архинд донцсон, 10% нь тамхи татдаг гэсэн судалгаа гарчээ. Монголын 100 мянган хүн тутмын 123 нь архины улмаас амьнасаа алддаг. Дэлхийн нийтэд архиталтаас үүдэлтэй өвчин эмгэг нийт өвчлийн 1.4% гизэлдэг бол Монгол 6.2 буюу дэлхийн дунджаас 4 дахин их байна. Архинд донтогсод ходоо, төрөө булчирхаа, ууршиг, гуурсан хоолой, бүдүүн гэдэс, нойр булчирхан хорт тавдраар өвдөх магадлал өндөрч, элэгний хорт тавдар хамгийн ихэнд бичигдэж байна. Харин Монгол эрчүүдийн 43%, эмэгтэйчүүдийн 10% тамхи татдаг. 18 болон түүнээс ч бага наснаасаа эхлэн тамхи татаж эхэлдэг нь олон өвчний суурь болж байгааг гэмж мэрэгчлэнүүд сануулсаар. Архины онцгой татврыг өөрчилж, хуульд нэмэлт өөрчлөл оруулах нь зүйтэйг ч сануулсаар байна. Дэлхийн улс орнууд хуульд өөрчлөлт оруулах замаар архи тамхины олдцыг багасгах, далд сурталчилгааг хориглох, цогт уурга үйлцэн гимт хэрэг ялыг чангаруулах зэргээр тэмцдэг байна.